Сайн байцгаана уу? Энэ удаагийн хичээлээрээ өрхийн төсөв түүний ач холбогдын талаар ярина. Өрхийн төсөв гэдэг нь тухайн гэр бүлд амьдарч буй бүх гишүүдийн орлого, зарлагын төлөвлөгөө юм. Өрхийн төсвийн гол зорилго нь өрхийн гишүүн бүрийн оюуны болон материалын хэрэгцээг өрхийн хязгаарлагдмал нөөцөөр бүрэн дүүрэн хангахад чиглэдэг. Тиймээс өрхийн төсвийн хөтлөлт, төлөвлөлт, зарцуулалтанда эхнэр нөхөр хоёулаа мөн хүүхдүүдээ баг алтгүй бүгдийг нь оролцуулах нь чухал юм. Ингэж өрхийн гишүүн бүрийн оролцоотойгоор өрхийн төсвөө хөтөлж мөнгөө төсвийнхаа дагуу үр ашигтай зарцуулснаар гэр бүлд санхүүгийн ямар нэгэн маргаан үүсэхгүй. Өрхийн гишүүн бүр өөрийн хэрэгцээ зүйлсэн жагсаалтаа бодитоогоо тодорхойлж сурна. Орлогоосоо илүү зарцуулж санхүүгийн эрсдэлд өртөхгүй. Альва эрсдэл асуудлын үр дүн үүрэг хариуцлагыг гэр бүлийн гишүүд хамтдаа өөрнө. Гинтийн хэрэгцээ гарахад зарцуулах мөнгөн хуримтлалтай болно. Мөн өрхийн гишүүн бүр өөрийн төсвөө хөтөлж үр ашигтай зарцуулж хуримтлал үүсгэх боломжтой. Тиймээс сайхан амьдралын төлөө санхүүгийн боловсролд суралцгаая.